Сая холд авсан хүн амтаа Улаанбаатар хот метрополис гэх ангилалд хэзээ багтах болсон. За дэлхийн томоохон хотуудтай ижил толгодголтой болсон ч энэ хотод өөрийн гэсэн шийдэх асуудлууд олон байгаа. Тэдгээрийн нэгийг хөндөж манай сэтгүүлч төгс жаргал дараах сурвалжлагыг бэлтгэсэн байна. Байна 103 дууцна. За хаяга цагаараа. Тарихын бензин толгойг мэдгүй. Тэр хавьд ногоон ашаа байгаа та. Тэр хавьд ногоон ашаа байгаа. Тэн дээрээ л залгасмаар байна. Хэдэн минутын дараа ирэх үү? Манай аяг дээр дуудгаар идэх юм. 98 70 таатын хүн байна. 98 70 тоо гэж. Тэгээд энэ хараа биш аа. Ай даа шээ. Гэхдээ 20 тэртлээ айл юм уу? Ай танаа тоотон дээр биш юм байна те. биш ээ 35 гэж байна. Уг нь манайх энэ байсан. Зунгуравт өдөрт 3000-аас 4000 дуудлага ирдэг. 3 дуудлага тутмын нэг нь очиж үйлчлэх шаардлагатай дуудлага байдаг. Гэтэл иргэд хаягаа зааж өгөхдөө бодилдог. Дээр нь хаягжилт тодорхойгүй байгаа нь байдлыг усан хөндрүүлж байна. Хаяг заахтаа бол хэцүү л те. Наашаа гэдэг ерөөсөө зүг байхгүй. Баруун зүүн одоо за энэ худгийн тэнцээ байна гэдэг юмгут наашаага яваа. Наашаа яв гэж. За харж ийн үү гэдэг юмгут харж ийн гэсээр байгаад бүр уулын өдөө гаргуулцдаг хүмүүс байна. Баянгол дүүргийн 10 дугаар хороо гэл тэгэхээр инхвэрийн замаар өсөөд тэдгээр худаг дээр оюуны замаар оюуны гүүрээр гараад гэл ингэдэг ч юм уу те нөгөө дандаа тэр тийм тодорхойлсон хаягуудаар бид баримжаалж тодтгол авдаг. Монгол хүний нэг онцлог нь хаягжилтан дээр ажиглагддаг. Тэр нь бид хизээч тийм өргөн чөлөөнд аль эсвэл тийм гудамжинд байна гэж ярьж сураагүй. Харин бүгдийг байшин барилгаар баримжаалдаг билээ. Өмнө нь бол хаягжуулалтын хууль гэж байгаагүй 2013 онд батлагдсан байхгүй юу? Тиймээс болохоор иргэдийн хуулиар нэг журам батлуулаад тэргээ мөрдөж явж байсан. Тэгээ 2013 онд хууль батлагдаж гараад тэрнийхээ даваа засгийн газрын тогтоол гарсан байгаа. Тэр нь одоо бас шийдэгдэж байгаа. Зургийн газраас газар зохиолт гэдэг зургийн газраас хийж байгаа хаягжуулалтын нэг зэрлэг хүрээд шийдэгдэж гарч байгаа. Ерөнхийдөө сая 8 сарын засгийн газрын хуулиар дэмжигдсэн гэсэн. Тэгэхээр одоо нэг баталгаажуулах шатанд тавьж байгаа. Тэгэхээр нэгдсэн тийм анхнаасаа нэг улсын хэмжээнд мөрдөгдөх нэгдсэн стандарт байхгүйсэн болохоор бас ийм жоохон замбраагүй зарим нэг хаягийн талаа болов байгаа. Гутал, сүнх, чимдаан засвар, үсчин, маникюр, педикюр, ойдолчин гэд англи монгол хэл дээр холигдсон бичигдэж өнгө алгалсан албан байгууллагуудын гих эдгээр хаягжилтад ямар стандарт мөрдөгддөг юм бэ? Үүнийг яаж мөрдүүлдэг юм бэ? Албаны хүнээс бид энэ асуултад дараах хариултыг авсан юм аа. Энэ дээр ерөөсө хамгийн гол юм нь энийг хийгдснийхэн дараа мэдэгдэл өгөөд заавал илүү зардал гаргаад те заавал энийг албатан буулгах хүртэл эцсийн шатанд нь орохоосоо илүүтэйгээр энийг дүүргүүд маань яах ёстой вэ гэхээр дүүрэг болгоно өөрсдөө аж ахуй нэгж бүх л төрлийн аж ахуй нэгж бүх чиглэлийн аж ахуй нэгжтэй тогтчлтын гэрээ гэж юм хийдэг. Одоо юунууд одоо эмийн сангууд маань байна, зочд буудлууд, караоке, дэлгүүр, үсчин баар юу гэдэг бүгдээрээ тогтчлтын гэрээ гэж юм хийдэг. Ямар нэгэн тусгай шуурл авдаг. Тэгэхээр одоо тусгай шуурл одоо олгодог байгууллагууд маань дүүргүүд маань өөрсдөө эхний шатандаа энэ материал ирж хахад хаягжилт нь нөгөө стандартт нь нийцж үгүй юу гэдгийг эхний шатанд нь хармаар байгаа. Тэгэхгүй болохоор иргэд маань өөрөө тэрэн дээр илүү зардал гаргаад нэг юм хийчдэг, стандартыг мэдхгүйгээс болоо хийждэг. Тэрийг буцаагаад буулга гэдэг шаардлага тавьдаг. Энэ нь бас иргэдэд маань тодорхой хэмжээний санхүүгийн дарамт үзүүлээд байгаа тал бол байгаа. Улаанбаатар хотын соёлыг илтгэх маш олон үзүүлэлтийн хамгийн чухал хэсэг нь хаягжилт юм. Улаанбаатар хотод 168 гудамж, 7 өргөн чөлөө, 7 талбай байна. Харин үзэгч та яг одоо ямар өргөн чөлөөний ямар гудамжинд байна вэ? Нийтийн тээврийн анхны зогсоол. 1929 онд Улаанбаатар хотод нийтийн тээврийн анхны автобус үйлчилгээнд гарчээ.
Автобусны буудлын эцсийн төв зогсоолыг одоогийн Зануузрын музейн баруун талд байгуулсан нь Улаанбаатар хотын нийтийн тээврийн хамгийн анхны зогсоол гэж бүртгэгдэжээ. Тухайн үед Улаанбаатар амгалангийн чиглэлд нийт 10 зогсоол байгуулсан байдаг. Анхны их сургууль. Улаанбаатар хотод 1942 оны 10 дугаар сарын 5-нд Монгол Улсын их сургууль анхны хичээлийн жилээ 34 багш 126 оюутантай эхлүүлж байжээ. Өнөөгийн Зориг сангийн байр нь Монгол Улсын их сургуулийн анхны байр юм. Улаанбаатар хот маань үүсгэн байгуулагдсны 380 жилийн он хүрээнд эгэл визээс эрхлэн явуулдаг бүрэн зураглал нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэн эрхэм мөндөд зочдоо энэ өдрийн амар амгаланг айлтган мэдлээ. Тэгээд өнөөдөр бидний мэдээж ярих сэдв бол хотын соёл. Хотын соёлыг ярихаас эхлээд хэдүүлээ яг соёл гэдэг утга нь яг юу юм бэ гэдгийг жоохон эхлээд яриул зүгээр байх гэж бодож байна. Тэгээ өнөөдрийн ярилцлага маань илүү тийм чөлөөтэй албан бус байгаасаа гэдгийг одоо модератор хүний хувьд би хүсэж байна. Тэгээ би өөрөө эхлүүлчихье. Ер нь бол бас өөрөөсөө айл хэмээх нь гайхамшигтай нэвтрүүлгийн буйнд одоогийн байдлаар 117 дахь орондоо явчаад ирлээ. За энэ улс орноор явж хахад мэдээж тэгэл ер нь альва нэгэн хүн ингээд аялахдаа тухайн улсыг өөрийнхөө улстай байнга л нэг тийм подсознательно харьцуулж явдаг юм байлээ. За энэ харьцуулт дотор бол мэдээж тэгээ соёл ороо явчихж байгаа. Ер нь бол ингээд төр засгийн байгууламжуудыг ингээд судлаад үзэхээр ер нь манайх шиг ингээд соёлын ямаа ингээд татан буулгачдаг ийм улс ер нь маш цөөхөн байна. Одоо миний санаж байгаагаар өнгөрсөн засгийн газар шинээр эрхэм одоо байгуулагдаад нэг яамыг хасах шийдвэр гаргасан. Тэр нь одоо тэр олон яамдаас соёлын яам л хамгийн түрүүнд татан буулгацсан шүү дээ. Тэгэхээр соёлын яамаа татан буулгачна гэдэг нь ер нь соёлгүй улс болчихж байгаа юм биш үү гэж би хараад байгаа. Ер нь те зөвхөн миний харж байгаагаар бол соёл гэдэг зүйл бол альва нэгэн улсын өөрийнх нь хамгийн гол дархлаа юм уу гэж хардаг. За дэлхийд дээр энэ 214 5 улс байх шиг байна. Ялангуяа энэ сүүлийн он жилүүдэд энэ даяарчлал гэж нэг зүйл хитвтэй явж байгаа энэ үед бид нар бусдаасаа юугаараа ялах хэвтэй. Бид нар бусдаасаа юугаараа юникийн гэдгийгээ бол альва нэгэн улс энэ соёлоор л түгээдэг юм болов уу гэж би хувьдаа хардаг. Тэгээ харамсалтай нь манайх энэ соёл гэдэг энэ ухтгууныг нэг тийм за дорд дүдстэн гэж хэлэх нь хайшин. Ер нь бол жоохон мартаад байдаг. За дээрэс нь соёл урлаг гэд бид нар яриа сурцсан. Тэгэхээр соёл урлаг гэхээр энэ хоёр ухтгуун нэг зиндааны хоёр үг шиг ингээд сонсогддог. Уг нь бол тэр урлаг гэдэг нь энэ соёл гэсэн энэ том ухтгууны нэг салаа мөчрөн л байх ёстой юм болов уу гэж би хувьдаа хардаг л да. Тэгээд мэдээж хотын соёлоор манай Батчин маань маш одоо гоё нэвтрүүлэг 3 дахь жилдээ хийж байна. Бачаа тий. Тийм учраас Бачаас бас эхлэе гэж бодож байна. Яг энэ тал дээр юу гэж бодож байна? Тэгэхээр соёл гэдгийг зүгээр яг томьёолоход их энгийн. Соёл гэдэг юу юм бэ гэхээр соёл гэдэг тодорхой хүрээнд тодорхой бүлэг улсуудыг хамарсан заашгүй дагаж мөрдөх норм зан үйлийг өөрийн болгож авсан чадварыг тодорхойлж байгаа тодорхойлт. Ердөө л тэр ямар нэгэн албадлгүй би яг энэ нөхцөлд би ямар зан үйл гарах ёстой, ямар нормыг баримтлах ёстой гэдэг юмыг л чи өөрийн болгож чадсан тэр чадхал соёл гэдэг юм ямар тодорхойлогддог. Хингийн үг байхгүй. Тэгэхээр бид нар соёл гэдэг юм аа ингээд яг энэ утгаар нь ойлгохгүйгээс нэг бол яг өөрөө чи хэлдгээр соёл урлаг гэдэг нэг юм энэ хоёр л ингээд нэг хамт явдаг зүйл. Тэгэхээр соёл гэхээр бараг нэг хөгжимч шиг тийм урлагч юм шиг юм яриад. Нэг бол их тийм уламжил яриад байдаг байхгүй бид нар. Соёл гэдэг чинь бол одоо ингээд бүр үг түүхрээ холбоол ингээд бөөн уламжлаа яриад. Уламжил ярихаар нэг тийм ах захаа яриад л ингээд тий. Уламжил гэдэг бол өөрөө соёлын нэг хэсэг болохоос ш өөрөө яг соёлыг тодорхойлж байгаа тийм зүйл биш байхгүй. За тэгээд дээр нь соёл гэдэг бол ийм тогтцсон олон зуун жил явдаг ийм зүйл бас биш. Яг нөгөө тухайн улсуудын тухайн хүний амьдралын шаардлагаар өөрчлөж байгаа тэр шаардлага энэ зүйлүүд бүгд тусаж шинжлэгдэж байдаг ийм л байнга үргэлжилдэг ийм л процесс байхгүй. Тэгэхээр яг энэ утгаар нь энийг ингэж ойлгуул
зөв тэгээд илүү ойлгомжтой болох гэж бодож байна. Нараа багшийг би яг энэ хотын соёлын талаар шүтээсээс судалгаа хийсэн гэж би сонссон. Тэгээ яг ямар судалгаа хийсэн юм болоо? Энэ судалгааны үр дүн ер нь яаж гарсан юм болоо? За 2018 онд нийслэлийн засаг даргын газар, соёл урлагийн газраас энэ хотын соёл гэж яг юу юм бэ? За хотын соёлд одоо иргэн хүмүүс ямар байдлаар одоо яаж хандах ёстой юм бэ? Энэ талаар юм судалгаа авч өгөөч гэгээд манай шүтээсийн соёл судлалын багт профессорын багт ингэж хүсэлт тавьсан байдаг. Тэгээ бид нэр 2018 онд нийт 3200 хүнээс судалгаа авсан. Тэгээд яг хотын соёл гэж яг юу юм бэ гэдэг талаар тодорхойлтыг гаргах гэж бид энэ судалгааг авсан байгаамаа. Тэгээд яг энэ судалгааг бол авахд үр дүнгийн хувьд бол бид нэр өнөөдөр ийм ном гаргачаад явж байна. За энэ номон дээр бол манай судалгааны профессорын багийн гишүүд, манай захирал, за мөн Японы эрдэмтэн Такикучи Рё гэдэг одоо гэр хорооллын талаар бас судалсан энэ эрдэмтэд бид нэр хамтарч яг энэ судалгааг хийгээд энэ номыг гаргасан. За энэ ном маань нийт 1000 хувь хэвлэгдээд бүх дүүрэг, за энэ нийслэлийн одоо харьяа байгууллагуудаар өнгөө тараагдсан байгаа. Ийм тодорхойлт нь юу гэсэн тодорхойлт гарсан тийм. Тодорхойлтын хувьд бол яг энэ хот гэдэг бол ерөнхийдөө их олон хүн амтай орчин тойрны хотоос гаднах одоо дагуул хотуудыг өөртөө одоо хамтдагсан засаг захиргааны адармаатай бүтэцтэй гэж байгаа. За тэгээд үйлчилгээний төв ялангуяа тэр дэд бүтэц бол нэлээд өндөр хөгжсөн. Хамгийн гол нь амьдралын баталгаа одоо бүрэн хангагдсан байх ёстой газар юм а гэж тодорхойлтын үр дүнд бол ийм гарсан байгаа. Соёл гэдэг нь тэгээ хотын соёл гэдэг дээр бол ерөөсөө л бид нэр яг иргэн хүн бол одоо өөрийн гэсэн одоо хувь хүний одоо өөрийн соёл нэгдүгээрт одоо байх ёстой. За хоёрдугаарт юм хамтаж бүгдээрээ одоо ингээд хин нэгэндээ саад болохгүй бивэнтэйгээ нийтэж одоо хамтаж юм байх. За тэгээд үүнээс гадна бусдыг одоо хүлээн зөвшөөрөх, бусдад өөрөө бас хүлээн зөвшөөрөх ийм байх ёстой гэсэн ийм л дүгнэлт гарч ирсэн байна. Товчхоноор яг санал нэг юм байна. Би бас сая 2100 yen гэдэг нэг шоу байдаг шүү дээ манайхан мэдэн те. Тэрний хүрээнд анх удаа бас Японоор өчнөө олон явж исэн боловч тийм урт хугацаанд байж үзээгүй юм байна. Тэр нэвтрүүлгийн буйнаар одоо нэг 10 гаруй хоног Токиод бас байлаа. Тэр хооронд би одоо үнэхээр энэ японочдын тэр хотын соёл, дээрэс нь тэр амьдралын философи энэ тэрийг бол маш бишрлээ. Тэр ерөөсө ганцхан философитой юм байна. Тэр нь бол ерөөсөө л одоо нараа багш хэлж байгаа шин бусдаа саад болохгүй амьдрах гэдэг философи тэнд үйлчилж байна. Монголын философиг ингээд одоо нэг ахтар судлаад байх чи байх. Ер нь ингээд бид нар одоо үр хөвгтөө яаж ингээд хүмүүжүүлдэг юм гэхээр за миний хүний доор чи орчих гэдэг нэг ийм философи яваад байна да. Тэг хүний доор орчихгүй гэдэг энэ философи чинь явж ер нь зөв ч юм уу буруу ч юм уу ялангуяа энэ хотын соёлтой ингээд уялдаад ирэхээр нэг нэгнийхээ дээр гарах гэсэн давх гэсэн одоо нэг тийм юм харагдаад байна л да. Тэгээд ануужингаа урьдсан шалтгаан бас маш энгийн. Ягаад тэгэхээр миний найзууд Японд одоо 10 гаруй жил сурж амьдарч одоо байсан хүний хувьд бол одоо үнэхээр тэр бас ялгааг бас сайн мэдэрж байгаа гэж бодож байна. Тэгэхээр энүүгээрээс яриагаа эхлүүл. Тийм та сая Японыг их сайхан тодорхойлж хэллээ. Тэгээ миний амьдралын 40 жилийн 30 нь Япон улстай холбоотой. 10 гаруй наснаас ахуулаад тэр улсын соёл, за тэр улсын хүмүүсийн бодол, тэр улсын юун дээр тулгуурлаж энэ мундаг хөгжил нь явж байна гих мэтчлэн олон зүйлийг судалж, анзаарч, ажиглаж, шүтэж, биширч ингэж ирлээ. Тэгэхээр сүүлийн бас ухамсартай амьдралынхаа он жилүүдэд Япон улсад сургуулаа төгсчөөд ажиллаж байсан. Яг таны хэлж байгаа үнэн л дээ. Хүнээс дутах, би юу дутах биш. Тэ? Би хүнд яаж төв болохгүй байх вэ эхний элчинд? Би хүн биеэ яаж аваад явах вэ гэдэг. Энэ ойлголт Японд бол маш чухал байдаг л да. Тэгээ сая соёлын тухай ойлголтыг батчих байх маш тодорхой хэлчихлээ. Тэгэхээр бид нар өнөөдөр хотын соёлын тухай ярих гэж байгаа шүү дээ. Тэгэхээр би шууд сэдв рүүгээ орё гэж бодож байна л да. Хотын соёл гэхээр яг ийм юм байна, ингэнэ тэгнэ
гэсэнтэйгээ илүүтэй энэ Улаанбаатар гэдэг хотын иргэд илүү юуг баримтлаад байдаг юм бэ? Юуг баримтлуул хоорондоо нэг эвтэйхэн шиг байж болчих гээд байна. Энэ зүйлийг л одоо бас мэдрэх мэдрэмж гэдэг юм уу та. За тэр мэдрэмж мэдэх мэдрэмж нь хүрдгүү болвол өстой нөгөө татан буулгаад тайцсан соён гэгэрүүлэх яам гэж те одоо соёлыг түгээдэг соён гэгэрүүлэх яам гэж байсан шүү дээ. Дээр үед чи одоо гэгэрлийн яам гэж байсан тийм үү? Тэр бол гэгэрэх соёл урлаг хоёр шал өөр зүйл байхгүй юу? Тэгэхээр нөгөө гэгэрлийнхаа яамыг татаад хайцсан. Тэгэхээр нөгөө нэрийн төөрөгдөл чи утгын төөрөгдөлд хүргэнэ гэж өнөөдөр ямар ч нөгөө нэршлээ олоогүй зүйл чинь утгаа онож болохгүй. Ингээд яг таны хэлдгээр соёл гэдэг юм тэр чигтээ хаягдсан байхгүй юу? Тэр соёл гэдэг ойлголтоо өнөөдөр нэг ерөнхий байдлаар багцаалж ойлгоогүй байхад соёлтой болно гэж байхгүй буюу таны хэлдгээр соёлын яамгүй улс соёлгүй болж байна гэхэд бол нэг хатуутахгүй гэж бодож байна. А дээрэс нь ер нь юм байдаг штеп. Токиод жишээ нь очисон хүн ч юм уу, за нэг боли Нью-Йоркд очисон хүн ч юм уу, хаан чи очисон хүн ерөнхийдөө нэг 10 хоногт тухайн улсын баримтлах ёстой хэв журмыг багцаалтчдаг. Та тэгж боддог тий? Улаанбаатар тийм юм байхгүй. А энд бол багцаалдах зүйл бол баг зэрлэгдүү юмыг багцаалтсан дээр баг. Шууд одоо яадаг чинь дайрдаг ч юм уу те ингээ очрлоо зогсоод ивэл бүтэхгүй энэ их хотод. Тэгэхээр нэг сэргэлэн мэргэлэн хүн хожоод байгаа ч юм шиг те танил талтаа нь яваад байгаа ч юм шиг. Тэгэхээр эсэргээрээ жоохон өөр зүйлийг сурах гэдэг юм шиг. Тэгэхээр энэ хотын нэг тийм эрхэмсэг энэ хотын тэр соёл нь юу вэ гэдэг өнөөдөр байхгүй байгаа даа шүү дээ. Тэгэхээр яг тэр нэрийн төөрөгдөл, утгын төөрөгдөл за тэгээд тэр хүмүүс соёл гэдэг ямар багцаа баримжааг ойлгох юм. Соёл тэр урлаг гэж үнэхээр ойлгож байна өнөөдөр. Тэгээд соёлтой хүн гэхээр урлаг ойлгодог хүн, балет үздэг хүнгээ ойлгочоод иж магадгүй байгаа даа шүү дээ. А тийм учраас энэ нөгөө соёл гэдэг үндсэн зүйл чинь л алдагдсан өнөөдөр. А тэгэхээр Улаанбаатар хотын унган иргэний хувьд үнэхээр штэ бид нарыг одоогоос 20 жилийн өмнө бол Улаанбаатар өөрийн өнгө төрхтэй байсан тий бид нар нэг хив завгартай нэг тийм хим хэмжээтэй байсан байна ёс зүйтэй байсан байна хотын иргэний хөдөөний улсууд ч ингээ хотод ирэхдээ нэг юм хөлсөн цутгаал бие барайл айж имэх сэтгэл төрдөг байсан тэр үед одоо хамаагүй штэ замаа гарахтаа хүртэл ингээл тий за эзэн чи хотын хүний хажууд гээл хөлсөн цутгаал хотын айлд орж ирлээ гээл хөлсөн цутгаал за гутлаа нэг тайлах болов тайлахгүй лөө одоо тийм байхгүй шүү дээ. Хинч хаанч орж ирээд юу ч хийж болж байна. Тэрийг арчлал гэж ойлгоцсон. Тэрийг ардчлал гэдэг. Тэгэхээр яг хуу хотын баяраар бид нар юм ярьж байна л да. Гэхдээ эртхэн шиг баяраараа ч хамаагүй. Баяраар ярих ёстой зүйл л дээ. Тэгэхээр үнэхээр гомдолтой байна тий одоо хотын унган хүүхдүүд бол тийм зүйлээ алдчихлаа хамтдаа нийлээд бид нар ч бас алдагдуулчлаа. Тэгэхээр Улаанбаатар хотын нэг тийм эрхэмсэг соёлыг бий болгож тэр соёлыг одоо ухуулан сурталчилж соён гэгэрүүлээч тэрийг одоо хин хаана хийх ёстой вэ? Яамаа байгуулах. А тийм та тэгвэл одоо тэр мэрийг байгуулад тэрэн чинь л одоо хүчин зүтгэл гэж бодож байна. Байгуулах гэдэл одоо гिचээж байна да. Тийм нэг эрхэмсэг соёлтой тий. Жишээлбэл Францд ч юм уу энэ очоод өглөө өсоод тентхийн иргэд бие бинийгээ хүндлээд яг хажуудлынхаа талын спагетти ч юм уу юу ч юм аваад тэрэнд нь хинч төвөг болдгоо. А манад нэг тийм юм л тогтохгүй л байгаа. Эсвэл нэг гүйдлээ олохгүй байгаа юм уу? Баг тийм тал байгаа бах тий. За маш гоё хариулт байлаа. Тэгээд түрүүн багбахан ярианыхаа өмнө дурдсан тийм ээ. Соёл урлаг гэдэг. Энэ хоёр үгийг нэг ингээд байн хамттан ингээд хэлсээр байгаа хүмүүс нэг соёл гэхээр урлаг гэж ойлгоцсон. Тэгвэл одоо Батамын энд хэрэгцсэн байгаа. Тэгэхээр нөгөө урлаг гэдгийг бас нэг шинэ хотын соёлыг бас одоо UB comedy гэдэг одоо бидний ялангуяа залуучуудын маш их үздэг юм гайхамшигтай нэгэн төрлийг одоо яг stand up comedy гэж одоо англиар хэлээд байна. Энэ төрлийг бас бий болгоход гар бие оролцсон манай дүү минь сахигаа урилгыг авч хүрэлцэн байгаа дүүдэд баярлалаа. Тэгээд ер нь бол хотын соёл гэхээр чамд юу хамгийн түрүүнд батаа яг залуу хүний хувьд юу бодогддог вэ? Одоо энэ хотын соёлыг яаж Улаанбаатарт төлөвшүүлэх ёстой юм бол? Тийм нөгөө саяны яг нөгөө Японд одоо ингээ хүн болгон бусдад гай болохгүй те түүг болохгүй амьдрдаг гэдэг шиг нийтийн энэ амьдралыг ингээ зохицуулж байгаа тэр энэ хүмүүсийн харилцаа юм болоо тэгж бас ойлгож байгаа. Тэгээ бүгд энэ асуудалгүй ингээд дор дороо амьдралаа ингээд хөтлөөд явж идэг. Жишээл Токиотод 27 сая хүн ойр амныхаа хоттой нийлээд ямар ч асуудалгүйгээр ингээд амьдрал болоод байхад бид нар энд сая 300 заа ингээд ирж очтойгоо сая 500 мянган хүн байгаа шүү дээ. Ер нь бол тий. Тэгэхэд бол бас маш их асуудлууд гарч байгаа. Тий. Тэгээ тэр асуудлуудыг чинь бид нар ингээд тайзан дээр бас яриад тэгээ хошигноод шоглоод ингээд яриад байгаа байхгүй. Тэгээ шинэ юм зохиогоогүй. Ерөөсөө эргэн тойрон бол бүх юм ингээл бэлэн сэтгүүд байж байгаа.
Тийм тэгээд хотын соёл бол ер нь тийм манай ер нь бид нар бас яг энэ соёлд бас шинээр одоо суралцж байгаа ард түмэн гэдгээ бас хүлээн зөвшөөрөх хэрэгтэй гэж бодож байгаа. Одоо японочууд хэдэн одоо жил суурин амьдралаар амьдэрсэн бэ те. Монголчууд хэдэн жил одоо жишээл Улаанбаатар хотын маань 380 жилийн ой те. Тэгэхээр 380 жил бид нар яг энэ суурин амьдралаар амьдэрсэн гэж бас хэлж болох гэж хэлж байна. Тийм. Манай болохгүй тийм болохгүй болчиход байгаа хгүй юу? Манай өвөл анхны одоо хотын одоо манай удмын те анхны хотын одоо иргэн болж хөдөөнөөс орж ирсэн. Би бол одоо 3 дахь үеийн болж байгаа. Тэгэхэд одоо Япон хүн одоо Токиод амьдарч байгаа хүн те хэдэн үеийн яг бас арай биднээс илүү ээж магадгүй. Тийм. Тэгэхээр бас өөрсдийгөө бас хит бас тэгэж нөгөө хатуу хандах хэрэг байх өөрсөндөө. Гэхдээ суралцаа явж байгаа гэж байна. Түрүүн анууч их гоё сэдв хүндчих шиг боллоо. Жишээлбэл би сая Солонгост явж байгаад нэг 2 залуутад харалцсан юм. Тэр 2 залуутай орой ганц 2 пив одоо шимж уугаа сууж байхдаа тэр хоёр надад их хөөрх юм ярьсан. Хаанаас нь чарахад ингээд айгүй гоё цэвэрхэн хувцалсан, үсгэцгээ гоё янзалсан, айгүй гоё залуучууд байж байгаа байхгүй. Анхаахаа бид нар Ус аймгийн малчин сумаас ингээд шууд Улаанбаатар руу гарч ороогүй ингээд шууд нисээд ингээд Сеул төрөөд ирсэн. Одоо ингээд 4 дахь жилдээ амьдарч байна. Гэл хөөрхөн ярьж байгаа байхгүй. Тэгэхээр түрүүн ануу хэлсэн те одоо ягаад бус газар ингээд бид нар очингуудаа шууд соёлтой болчдөг юм бэ те. Тэгэхээр тэр хот нь одоо Улаанбаатар хот нь Токио шиг ч юм уу эсвэл Сеул шиг ч юм уу Нью-Йорк шиг эсвэл Сингапур шиг байж иж тэр хүмүүс нь тэрэндээ адаптац хийж соёлтой болох гээд байгаа мó эсвэл энэ яг юунд байгаа даа эсвэл одоо нэг ийм ялгаа байдаг шүү дээ одоо хотынхын хөдөөнийхэн гэл бид нарыг ярих дуртай болсон сүүлд за сүүлийн үед бүр одоо хаанаас л тийм орк гэдэг үг гараад ирсэн бодвол нэг кино мэн үнэл үг байх бодвол бата мэж байгаа аль кино энэ тэр шүү бүгжний эзэн гэх кино бүгжний эзэн гэж гарсан юм уу за тэгээ нэг орк гэдэг орк нь одоо яг хөдөөнийхэн гэж хэлээд байгаа мó эсвэл соёлгүй хүмүүс хэлээ соёлгүйг хэлж байгаа гэж ойлгож байгаа юу би сая дотроо бодож илаа л да бид нар яагаад ингэж идэгт бид нар дийлдэгт ч гэж бодож байна л да. Тэгэхээр энэ одоо ардчлал нийгэм хувьсгын өмнөх 30 жилийн өмнөх Улаанбаатарын иргэд бидний тоо орон нутгаас орж ирж ирсэн хүмүүсийнхаа тоотой харьцуулахад одоо хүчин мөхсдгөр бага байсан юм уу? Нэг бол бид нар одоо тэр хотын соёлыг тухайн үедээ тэгж одоо өөр юмсыг болтлаа эзэмшээг юм уу? Жишээлбэл хотын иргэн бол нөгөө олуулаа за жишээлбэл ойчрлоос сурцсан шүү дээ. Дэс дараалаад гэтэл нөгөө орон нутгийн нөхдүүд орж ирэл тэрийг мэдэхгүй ч юм уу яадаг чи. Тэгэхэд бид нар л яг ойчрлоод ирсэн бол нөгөөдөг чи эвгүүрээ тэр хойно зогсох байж л дээ. Гэтэл бид нар нөгөө урд ур хүн дайраад байгаа болохоор хамт дайралтсан юм болов. Тэгэхээр аргагүй бид нар хүний доор орохгүй. Одоо бид нар одоо бид нар дийлдэгдлээ гэж бодонгуудаа бид нар ч тэд нартайгаа хамаагүй болоод бид нар хотын соёлоо бас хамгаалж үлдээгүй ч юм болов. Хамгаалж үлдээгүй шалтгаан нь магадгүй та бүхний судалсан Улаанбаатар хотын хүн амын харьцаа сүүлийн үед орж ирсэн хүн амын энэ харьцаа нь өөрөө хүчин мөхсдгөөр байсан юм болов. Олон зүйлэл толгойд бодогдоод энэ гаргалгааг нь мэдэхгүй байна л да. Тэгээ би бас бүсгүй хүний хувьд нэг юм бодд юм аа. Ингээд дэлхийн том хотуудад очиход хичнээн хөгжсөн бай. Тэнд нэг л зүйл нь тэр хотын соёлыг унаачдаг. За гэж миний бодлоор шүү. Энэ бол ерөөсөө ариун цэврийн өрөө байдаг гэж би боддгийн. Жишээлбэл нэг хэсэг Бээжин болоод ерөөсөө ингээ хүчээр барилга байгууламжийг хийжсэн шүү дээ. Гайхалтай. Гэтэл 0-д ороход тэр бол яг хууч тэнд одоо соёл гэдэг зүйл бол шууд ундаг байхгүй. Тэгэхээр нөгөө за хөгжиж ин да гэж бодох уу? Байшин барьж ин да гэж бодох уу? Соёл нэвтэрж ин да гэж бодох уу? Зүгээр шилэн байшин нэмэгдэж ин гэж бодох уу гэдэг ойлголт төрөөд идэм л та. Тэгэхээр Улаанбаатар хотод бас би сүүлийн үед тийм зүйл эмзэглээд байгаа байхгүй. Ингээл нөгөө ороод атайхан сайхан газрууд ороод ариун цэврийн өрөөрөө ороход л манай соёлыг унгаагаа ичиж байгаа байхгүй тэнд те. Тэгэхээр одоо нэг тийм бүдүүлэгч юм шиг, өрөдмөр юм шиг, баг анхан шатны соён гэгэрүүлэх ажиллагаа ч ингээ өвчсөн байдаг ш тараа. Ингээ баг нүүртэй тулгаад зөв хүний үйлдэл нүдний далдуурга ингээ нүрэн дээр ирээлчлээ. Энд чинь 21-р зууны бас нэг суурин соёл иргэншилж хилдсэн бас тухайн цаг үедээ муучгүй бас сайхан Европын соёл нэвтэрж исэн улс шүү. Тэгтэл одоо 21-р зуунд 20-р зуунд тэгж бичээгүй байсан шүү дээ. 21-р зуунд ингээ нүдэн дээр авчи чиний үйлдэл нүдэн дээр үгүй ингэж хилүүлтлээ мухаграад уучлаарай те. Тэгээ би зөвхөн бүсгүүчүүдийнхийг яриад шүү дээ. Бүсгүүчүүдийн хэсгийг ариун цэврээр залуучуудын ярьчих. Тэгэхээр би бол тэрэн дээр суралцах хэрэгтэй. Хувь хүн өөрөө суралцмаар байна. Нэг улсын бас нэг одоо хэмжүүрүүд гэж байна шүү дээ. Одоо хотын ч юм уу те. Яг чиний хэлсэнчлэн яг ариун цэврийн өрөөгөр бас хэмжиж болж байна. Тэгвэл хотуудын
одоо соёлыг бас хэмждэг нэг хамгийн том чухал хэмжүүр бол замын хөдөлгөөнд яаж оролцож ийн вэ гэдгээр нь шууд тэр хотын соёлыг зөвхөн шууд хэмжиж болдог гэдэг байгаа байхгүй юу? Тийм ээ. Тэгэхээр альва нэгэн одоо ингээд мэдээж түрүүн бачуу хэлсэн тийм ээ. Альва нэгэн одоо дэг журам, хууль одоо юмудаар ингэж хамгаалагддаг гэж. Тэгээ зарим нэгэн хотыг эсвэл зарим нэгэн улсыг ингэж харьцуулаад үзэхээр нэг хэсэг нэг маш цөөхөн хуультай байна. А хуулийн гадуур юу вэ гэхээр ёс зүй байж байгаа тийм. Сингапурд тий соёл байж байгаа. За Сингапур бол соёлтой юу соёлтой. Гэхдээ Сингапурд хогоо шүлсээ хаях юм бол одоо наазах нь 500 Сингапур доллараар торгоно гэдэг жоромтой, бүр хуультай. А Токиод жишээлбэл тийм хууль бол байхгүй. Гэхдээ тэр хаягдгүй тий. Тэгэхээр энэ яг яах ёстой юм бэ очоо чиний бодлоор бол. Тэгэхээр бид нар бол Монголд Улаанбаатартай тэр хуулиа чангадах ёстой юм бол дөө эсвэл тэр соёлын гэгүүр талаас нь илүү ажиллах ёстой юм бол дөө энэ ёс зүй рүү илүү хандах ёстой юм бол дөө. Тэгэхээр л одоо нөгөө миний яриад байгаа яам маань хэрэгтэй байгаа. За нэг яам байгуулсан бид нар нэг юм төвхтэй өөрт нэг дарамттай одоо чи цаг яг ингэж явахгүй болохгүй гэсэн нэг тим юм шиг ойлгоод байгаа юм. Тэр соёл гэдэг эцсийн хүний тулд бид нар соёл гэдэг юм яриад соёл гэдэг юм байх хэрэгтэй гэж яриад байгаа. Чиний амьдралын тав тухыг хангах ерөөсөө нөхцөл гэдэг юм байна. Тэр соёлын хэвссэн хэлбэрээр тодорхойлогдсон зүйл байхгүй. Тэгэхээр чиний эрх ашигын төлөө, чиний амьдралын тогтохын төлөө байх ёстой зүйл шүү гэдгийг л бид нар эхлээд ойлгох ёстой байхгүй. Тэгэхгүй зүгээр нэг ингэ бусдын төлөө би өөрийгөө хүчлэх гээл тийм байгаа юм шиг ингэж ойлгоод байгаа байхгүй. Тэгэхээр түрүү нэг хот хөдөөгийн бид нар орк марк гэл одоо нэг ингээл ярих юм. Тэр чинь явж хөдөөнийхэн бүдүүлэхтэй биш байхгүй. Хөдөөний яг амьдралын хэв хэмиг тогтсон өөрийн соёлтой. Хот өөрийн соёлтой. Тэр соёлтойгоо шууд Улаанбаатарт нүүж орж ирээд тэргээрээ амьдрна гэдэг дээр зөрчил гараад байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг энэ хамгийн наадах хэл ярианы зөрчил. Хэл ярианы. Тэгэхээр хотын соёл дээр их олон хүчин зүйл байдгийг. Хотын хэл гэдэг айгүй чухал. Одоо энэ хүн өлсгөр их нарийн мэдрэмжтэй болдгийг байна. Японд өлсөд ирсэн чинь Япон гэж яриад шүү дээ маань. Тэгэхээр Японууд жишээлбэл өчнөө соёлтой, уламжлалтай ард юм уцаар ихтэй маш машил гэдэг үстэй. Тэгэхээр тэр чинь нэг хүмүүсийн амьдрал, цагийн үнц нь тэр нэг амьдралын давтамж бүх юмас хамаарсан ярианы хэлбэр. Одоо товч ярианы хэлбэр байхгүй. Манайхан яадаг л уцааваад юу байна? За юу байна? Гэхдээ бас ойлгол л шүү дээ. Сайн сайхан юу байна гэл ингээл тэр чинь хөдөөнийх нь бол за сайн байна уу? За сайхан цусч гин үү? Мал сүрэг тавлаг хөө гэдээ одоо ингээл эхлэн шүү дээ. Тэгэхээр эн чинь яахаас бас болох л тийм. Тэр чинь яг нөгөө нэг хотын хэл гэдэг чинь яг хотын амьдралын хэв хэмнэл саяхан бид нар яриад байгаа энэ нэг соёл гэдэг юмтай чинь уялдаатай юм л хэл байх хэрэгтэй байхгүй. Жишээлбэл одоо юу гэдэг юм одоо энийг хотын соёл гэж хэлж яриад болохгүй байх. Одоо монголчууд чинь харахтаа орсоор дуу алдахтаа англиар одоо сүүлийн үед нэг реклам дээр нэг амт гаргаж байгаа юм атсан солонгос болсон байлээ. Тэгэхээр ингээд энийг одоо бас монголчууд дуу алдахтаа англиар гэдэг нь вау гэж хэлжтэй. Тэгээ чи манай цомоо монголчууд вау болчихсон шүү. Бас монголчилсан байгаа. Тэгэхээр наазах нь хотын соёлын энэ олон бүрдүүлдэг энэ юм дээр бид нар тэр шаардлагатай хэмжээ юм ингээд хэвшгэл хэрэгтэй байгаа байхгүй. Уцаар зөв ярина гэдэг чинь айгүй чухал шүү дээ. Тийм ээ? Тэр хүний цагийг өрөхгүй, өөрийнхөө цагийг үнэлдэг хүн товчхон тодорхой тэгээд тэгсэн мөртлөө боловсон л ярих хэрэгтэй байхгүй. Тэгэхээр нэгдүгээр тийм юм байна. Хоёрдугаарт нь ингээ хотын соёлыг бүрдүүлэх их олон юм байдаг юм байна. Тэрний нэгэнд юу байдаг гэхээр шөнийн амьдрал байдаг. Тэгэл байх уу. Тэр ихтгэл манай ч бүр хуулиар наадах гэж 20 эдсэн байсныг Батуул бид нар бас нэг гарч ирж бүр хилам хийж иж буцаага тавьсан. Тэгээ эн чинь нөгөө залуучууд 12 цаг бүх юм хаадаг болсон байсан шүү. Залуучуудын хот шүү дээ эн чинь. Үндсэндээ хүн ам ихэнх хувийн залуучууд. Тэгэхээр тэр шөнийн амьдрал гэдэг юм чинь хотын соёлын бас нэг хэсэг. Заавал байх хэрэгтэй зүйл. Хоёрдугаар их сони юм нь хотын соёлыг бас нэг тодорхойлдог үнэлэмж гадныханд сонирхолтой ханддаг тэр соёлын бас нэг юм нь хотод баярыг яа тэмдэглэдэг гэдэг. Тэр бас тэр хотын өвөрмөц соёлын өвөрмөц байдлыг илэрхийлдэг нэг юм байхгүй. Би Голландд сурсан. Голландд баяр яа тэмдэглэдэг гэж. Одоо болцсон л да хатан хаан байсан тэр үед. 4 сарын 30-нд хатан хааны төрсөн өдөр яад гэхээр хотын бүх гудамжинд бүх хүн дуртай юм хийдэг. Зөөц. Тэнд одоо парад болдоггүй, үг хэлдэггүй, тийм зохион байгуулалттай юм байдгүй. Талбай ингээл би ном цуглуулдаг хүнд номоо зарж болно. Би битсэн шүлгээ нэг жижигхэн спикертэй уншиж болно. Нэг нөхөр өөрийнхөө дуртай cover-ыг дуулаа сууж аж болно. Тэр өдөр
хүн болгон хуулиар зөвшөөрөгдсөн дуртай юм аа. Хуулиар зөвшөөрөгдсөн. Тэр нэг жоо шүү дээ. Би шал өөрийн бодоо суугаад байна. Тэр чинь нэг хүмүүс ингээд харьцаад тэгээ хатан хааныхаа төрсөн өдрийг тэмдэглэж байгаа. Өвөрмөц юу байгаа вэ тийм. Ихчээд тэгэхээр ийм юм дээр хүртэл бид нэр бодох ёстой болчиход байгаа юм л да. Ингэж л бодогдоод байдیں۔ Бид нар яг хотынхан гэж ярьж байна. Унган ингээд. Гэхдээ бидний өвөө эмээ бүгд л нүүж орж ирсэн тий. Нүүж орж ирээл энэ дөрвөн уулынхаа голд амьдарсан. Хүний нүүх ирэх бол хизээд ирэх чөлөөтэй. Тэндээс одоо нүүхгүй суухгүй гэх юм байхгүй. Гагцхүү тэр нүүж ирсэн усыг нь нуувал ёсыг нь даг гэж уул нь бид нар чи хэлсэн шүү дээ. Энд чинь л одоо соёлыг илэрхийлсэн нүүдэлчин монголчуудын том үг байхгүй юу? Одоо тухайн усыг нь лууж байгаа бол тэр улс юуг мөрдөөд байна, юуг дагаад байна, юуг идээд байна, тэрийг л баримталчгаа гэж соёлыг маш энгийнээр хэлсэн үг байхгүй юу? Монголын хэл зүгнүүд чинь маш богино мөнгөд айгүй гоё философи шүү дээ. Тэгэхээр тэр чинь соёлыг мэдгүйтэй ш бүр мэдхийн дээдэр мэдэрсэн үг. Тэгэхээр уул нь Улаанбаатарт ирсэн хүн Улаанбаатарын усыг уусан бол Улаанбаатарын энэ ёсыг л дагчих байсан. Гэхдээ одоо дагчих байсан гэж хэлэхээр яг бидний бас юуг дагах байсан? Бид нар бас яг юутай байсан бэ гэдэг чи одоо байхгүй болцсон замхраад 30 жилийн өмнөхийг ярилтаа биш баг ихнээсээ мартаж эхэлж байна. Тэгэхээр яг ямар одоо яг түрүүний хэлсэнчлэн хуульчлах хэрэгтэй юм уу? Дүрм зөх одоо гаргах хэрэгтэй юм уу? Соён гэгэрлийн бид нар бас нэг юм одоо дагдгүй биш. Яг ингээд зөв юм гарахаар айгүй дагдаг ард түмэн байгаа байхгүй. Жишээлбэл би одоо Эрдэнэ чимэг гишүүнийг манайх янз янзаар янз янзаар хэлдэг байна. Би Эрдэнэ чимэг гишүүнд нэг юм баярлалдаг тэр тамхины хууль гэдээ гарсан шүү дээ, тий. Тамхины хууль бол гарсан өдрөөсөө ахвал айгүй гоё мөрдөгдсөн байхгүй юу? Бид чинь бүгдээрээ мөрдсөн байхгүй юу? Одоо хүртэл ингээд мөрдөгд ялангуяа над шиг энэ үйлчлэгээний байгууллагад ажилтдаг хүний хувьд бол дотор тамхитаа тэр тамхины үнсийг цуглуул цэвэрлээд буцаад тавина гэдэг бол бүр хамгийн ажлын баг 20-30% авчдаг айгүй хэцүү ажил байсан байхгүй юу? Тэр мэрийг ингээд чөлөөж чадсан зүгээр нэг хуулиар. Тэгэхээр бид нар хууль гаргуул бас мөрддөг байгаа байхгүй юу? За нэг үеэ бодвол бид нар бас энэ замын хөдөлгөөнд бас одоо урддуулж ингээд дайраад идэг гэсэн бол одоо нөгөө нэг та би та гэдэг зарчмаар бас ингээд одоо жишээлбэл Германд бол ямар ч тийм дүрм байхгүй шүү дээ одоо тий зүгээр л туслах замаар төв зам руу орохдоо та би та буюу зигзаггаар ингээд шууд ингээд нэг гаргаад ингээд ороод явчихдаг. Энэ бол бүр цаанаасаа ингээд тавигдсан нэг тийм ёс зүй байж байгаа байхгүй. Тэгэхээр хотын судалгаа хийж хахад одоо нараа багш мэдээж анзаарсан байх яг энэ дүрм журмыг бид нар илүү ингээд гаргаж одоо ард иргэдэд танилцуулж явах хэрэгтэй юм болоо эсвэл яг энэ түрүүний асуусан ёс зүйдээр нь илүү хандах хэрэгтэй юм болоо таны бодлоор юу гэж бодож байна? Бид нар энэ судалгаа явуулж байхад хагархай цонхны онол гэж нэг Америкт гарч ирсэн юм онол байт юм байна л да. Тэгээ яг энэ одоо хагархай цонхны онолоор бид нэр батлын яг энэ хотын соёл өнөөдөр яг одоо жишээлбэл дүрм журм гэж тогтоочлоо. Бид нэр хэрэгжүүлж чадж гин үгүй юу? Энийг хэдүүлээ тодорхойлъё. Тэгээд тамхи татж байгаа ингээ хүмүүс дээр очиод ингээ харталт нь тамхи татаж болохгүй гэдэг юм том юу наацсан. Энд тамхи татах хориотой гэдэг. Тэгээд наачаад хажуугаар нь та ингээд сурчлагын хуудас ингээд тараасан байхгүй хүүхдүүдээр тараалгасан. Тэгээд тараалгахад бол хүмүүс ингээ харчаад тэр артлын фон нь бол маш цэвэрхэн газар нааталд нь тэгээд тамхи татж болохгүй энд гээд ингээ хоригдох юу тавьчаад сурчлага тараахад бол хүмүүс татахгүй ингээ явчихж байгаа. Болохгүй юм байна штэ гэд ингээд явчихж байна. Тэгтэл арт талд нь болохоор ингээд нэг контейнер дээр нэг баахан юм хом зураад ирээчсэн. Наагур нь тамхины одоо юм хог могтой тийм газар дахиад нөгөө сурчлагынхаа юг наачаад тэгээ хүмүүст ингээ өгсөн чинь мөрдөгдөхгүй. Тэгэхээр хагархай цонхны яг орчин хагархай цонхны онол гэдэг бол өөрөө орчин яаж бүрдэж гин тэрнээсээ хүмүүс хараад дээр нь хин нэг хүн тэнд нэг тамхи татаа зогсож байгааг харчих юм бол дуурайгаал татчихдаг манайхан. Нэг өсөндөө Сүхбаатарын талбай дээр бол нэг үе бол одоо шүлс мүлсээ хаяхаа болцсон шүү. Тэгвэл 7 буудал юм уу баян ушууд яваад очиход бол одоо гудамжин шүлсээ хайж яана л гэсэн үг болох гэдэг шүү дээ. Тэгэхээр нэг өсөндөө баян ушуу одоо толгойд энтрийга Сүхбаатарын талбай шиг цэвэр цэмцгэр гоё байлгаад ирэх юм бол өөрөө ухамсараараа дагаад тийм дээр одоо юм хаяхгүй байна гэдэг утгын л явж гин гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бидний яг эндээс яг ярьж байгаа нь ухамсарт нь бид нэр суулгахгүйгээр одоо мянга ингээд хилээд энэ маань ямар ч үр дүнгүй ашиггүй болчиход байна л та. Ухамсар суугааг бол соёл биш болохгүй. Ухамсарт нь суулгах хэрэгтэй. Тэгээд түрүүн
Одоо тэр соёл дээр ярьж ийн ер нь бол 21-р зуунд ингээд соёлын одоо орчин үеийн соёлын онол энэ төр гарч ирснээс хойш бол бид нэр уламжлалтай хүмүүнлэгийн соёл гэдэг одоо тэр ярьж байгаа соёл. Энэ соёл бол бидний одоо Монгол гэсэн одоо соёлын ерөнхий генийг ингээд агуулж авчина. Дараа нь нийтийн соёл. Одоо бол биднэрт нийтийн соёл маш хүчтэй түгэн дэлгэрчихсэн байгаа. Үүний дараа техник технологийн соёл гэж бас гарч ирсэн байна. Тэгэхээр бид нэр эдгээр соёлыг одоо ингэж ашиглаад эргээд хүмүүсийн ухамсарт яаж одоо энэ соёл гэдэг ойлголтыг зөвөр ойлгуулж бий болгох ёстой юм бэ? Түрүүн тэр орк гэдэг үг яригдсан тийм үү? Тэрийг анх нь бол би ойлгохдоо нэг хотынхан орк гэдэг хөдөөнийхэн гэж гисэн чинь үгүй юм байна тийм үү? Бүгжний эзэн киноноос тэр орк гэдэг нь ерөнхийдөө дөрмөө мөрддгүү хүнийг л орк гэдэг юм а гэсэн ойлголт уу? Тэр нэг эсрэг талын нэг юм зэрлэгдэх хүнийг тэр ер нь нэг зэрлэг бүдүүлэх тийм одоо дүр байгаад байгаа шүү дээ тийм бүр юм өөр одоо яг хүнээс өөр нэг юм зэрлэг амтэн шиг тийм тэр кинон дээр одоо тэр зохиол дээр тэгж гараад байгаа байхгүй. Тэгэл манайхан тэгэл яг юмтай жишээд хэлж байгаа байлгүй тий. Төгжрөл үнэхээр аимшигтай тийм. Би ихтэй яг А Б бүсэд ингээд хуваагаад нэг жоохон бас нэг туршаад үзээсэй гэж бодож даанч нөгөө яг ард иргэдээсээ санал авдаг нь яг яаж байгаа юм бэ тий. Бид нар чинь ашиг сонирхлын зөрчилтэй хүмүүс шүү дээ. Би л торгуулаад төлөөгүй явж за тоогсон ба. Тэгээ яг төлцөн л тээ. Гэтэ яг маш олон хүмүүс торгуулаад төлөөгүй явж байгаа байхгүй тий. Тэг яг санал асуулга авсан чи яг 65% нь үгүй гэсэн юм лээ. Тийм. Тэгэхээр яг 65% нь бол торгуултаа явж байгаа юм шиг үлээ. Тэгэхээр яг айгүй тодорхой тийм. Тэгсэн мөртлөө яг нөгөө яг ингээл яг за ингээ хариуцлага машин барих чинь ер нь бол ирэх штэ тийм. Бид нар бол эрхийг эдэлж байгаа. Тэгтээ ингээ нэг хариуцлага байх хэрэгтэй штэ. Тэгээ хариуцлага ярингууд манайхан амар ядарсан ард иргэд очтой ингээ ядарсан ард иргэдийгаа ингээд мүлжих нэг арга зохиож байгаа юм болоо да. Тэр гэж ах тэгснэ бүсээ яг ардуураас яаж мацтай. Яг ямар ч тийм хариуцлагагүй явж байгаа тийм. Ядраад энэ гэж болтой хаа тийм. Зүгээр наацхын дүрмэл биелүүлчихэлтэй тий хотод амьдарч штэ тий. Тэгсэн тэр бүр комментэнд орно ингэ бичсэн байхгүй. 3 сая иргэдээ ингэж амьдруулж ийж тэр гэж. Sorry guys бид нарыг амьдруулж байгаа юм байл шүү тий. Бид нар амьдраагүй бид нарыг амьдруулж байгаа. Бид нар мал юм шиг байлээ. Тий. Сайхан амьдруулаач хөж тэр гэж. Бид нар амьдарч байгаа ш амьдрагдж байгаа юм байлээ. Ер нь бол мэдээж хөдөөнийхэн хотынхан гэдэг ганц Улаанбаатар Монгол байдаг юм биш үү? Энд чинь дэлхийн нийтээр хаанч байдаг одоо Америкт мэдээж cowboy гэдэг ингээл come on cowboy гэмд чи хөдөөний залуул гэж хэлж байгаа шүү дээ тий. Хөрцөн залуул гэж хэлж байгаа байхгүй юу? Тэр бол нэг тийм эмзэглээд авах юм барахгүй. Төрийн анунагийн хэлсэнчлэн усын нууж ёсын дагчлан тэр хөдөөнийхөө соёлыг хотын соёлтой утгаад иж болохгүй юм байна. Хотод ирэх юм бол ирээд суурьсах юм бол яг энэ дүрм журмын мөрдөл гэсэн агуулга штэ. Тэгээд одоо үндсэн хуулиараа бид нар чинь хаана одоо оршин сууха чөлөөтэй сонгохын эрх нь бол нээгдсэн байгаа. Орон нутгаас бол мэдээж маш олон хот руу явж байгаа урсгал бий болж байгаа. Зүгээр хувь хүний хувьд би бол яг эдийн засгийн талаас харах юм бол энэ аягүй зөв бодлого гэж би хараад байгаа байхгүй юу. Ер нь бол хот өөрөө өргөжинд хэлэх ёстой. Тэгжээж энэ дотор чинь эдийн засаг буслаад манайхан нэг сая 300 сая 500 мянган хүн амтай хот гэдэг бол дэлхийн нийтийн одоо метрополитен хотод жишээд үзэх юм бол маш жижигхэн хот байхгүй юу. Сая 500 мянган хотын хүн амтай хотын асуудлыг шийдэж чадахгүй байна гэдэг бол бидний өөрсдийн арчааг өгөн л одоо нэг илэрлэл байгаа байхгүй юу. Тийм учраас ялангуяа одоо сүүлийн үед нь улс төрчдийн одоо популизмд эндүү ихсэл одоо нэг оюутан залуучуудаа кампус байгуулад тэр хаашаа гэлээ одоо гарган марган хотоос гарган хүү ядаж бид нар ч нэг гой хүүхэн хармаар байна шүү дээ. Чинь залуучууд бид нар. Гэхдээ нэрээ энүүхэндээ гэж хэлэхэд тэгж болохгүй гэж би хараад байхгүй. Тийм учраас харин ч орон нутгаас наашаа ирээд бүгдээрээ одоо ингээд нэргал гол нь тэр нөхцөлийн бий болол ястал гэж би хараад байгаа юм л та болчоо. Тийм шүү дээ. Ерөөсөө Улаанбаатар чинь харьцангуй залуу хот. Тэгээд залуучуудаа бид нар нэлээд анхаарал тавьж залуучуудаа л одоо соёлжид ингэж бэлдэнэ гэдэг чинь л дараагийн нөгөө соёл маань төлөвшөх тэр маань уламжлах үндэс шүү дээ. Залуучуудаа хотоос шахаж гаргаж болохгүй шүү дээ. Одоо бид нар залуу байхад гадаадын оюутнууд ирэхээр 100 Улаанбаатар хот ингээ өнгө ордог байлаа шүү дээ. Тийм нөгөө гоё чи намайг хэлж байгаа юм байна тийм модны хувцастай тэд нар чинь үс мэс нь одоо арай өөр стилтэй яг жижиг хот байсан л та. Тийм ялангуяа залуучуудын энэ хотод авчрах бас юм өнгөтэй өдөр аягүй байхгүй соёл үгүйжсэн байхгүй. Хоёрдугаарт нь залуучууд маань яг энэ хотод ирээд ялангуяа тэр ихтэй сургууль суралцах төвшөндөө бас соёлжж байгаа яг нэг тийм дамжлаггүй юм. Urbanization тийм яг тийм баггүй. Тэгэхээр харин энэ дээр нь бид нар бүр ийм тэр соёлжуулах тал дээр л анхаарах хэрэгтэй болохоос залуучуудаа хотоос түлхэж гаргана гэдэг бол
Тэгэл бас л нэг тийм. Миний хувьд бол яг өрөөсгөл ирчүүдийг гаргаад огтдгийг ангаахыг үлдээ. Ангаахыг үлдээ тий. Бид нар баг байхад хөгжимчин одоо бид нар нэг энтэнд ийм гоё баар самаа байсангүй шүү дээ. Бид нар хөгжимчд хаана тоглодог байсан хөр эртний сургуулиудаар очиж тоглодог байхгүй. Тэгээд хөгжимчин болгоны мөрөөдөл ангаах дээр очиж тоглох. Тэгээ сая энэ юм хэллээ шүү. Энэ айгуу чухал байхгүй. Гэхдээ хот гэдэг юмны соёлыг бид нар арай өрмөц авч үзэх хэрэгтэй байна. Ягаад тэгэхээр хот гэдэг юм хүн ам бөөнөрсөн риск өндөртэй газар байхгүй. Өвчин гарвал яах вэ? Байгалийн гамшиг тохиолдвол яах вэ? Тэгэл одоо бусад ийм аюулууд тохиолдвол эн чинь олон хүн өрсөлдөх боломжтой ийм рисктэй газар шүү дээ. Тэгэхээр яг энэ газар сая бидний яриад байгаа соёл гэж хэвшүүлэх гээд байгаа юм чинь энэ аюулгүй байдлыг хангах нэг суур зүйл нь байхгүй. Тэгэхээр энийг ингэж хүмүүс соёлжихыг хүлээгээд юм уу? За манайх яах вэ? Ингээ болно доо гэдэг ийм хүлээсэн маягтай ерөөсөө харж болохгүй. Эн чинь өөрөө цаана маш их эрсдэлтэй. Тэгэхээр чи Улаанбаатарч вэ, Токиод ч вэ, Нью-Йоркт ч вэ өнөөдөр тэр хүн бөөгнөрсөн энэ газарт байдаг тэр их хэмжээг бид нар бүр хуулиар хэвшүүлэхээс шаарга байхгүй. Тэгэхээр энэ зарчим бол айгүй чухал. Тэгээд чиний өөрөө чинь сайн яриад байгаа соёлын яам гэдэг яг энийг хэрэгжүүлэх тал дээр анхаарах хэрэгтэй яам болохоос биш. Одоо тэндээ соёл заагаад ах яам биш шүү дээ. Сайн ярьдаг энэ яриа яг үнэн баггүй. Ямар ч соёл орчингүйгээр гүйтдэг. Чи ямар ч хууль, торгуул одоо яагаад тэр орчин байхгүй бол эн чинь мөрдөгдөхгүй хэрэгжихгүй байхгүй. Тэгэхээр орчин гэдэг юм өөрөө хүнийг хүмүүжүүлэх, хүнийг соёлжуулах, ялангуяа хотын энэ орчин гэдэг маш чухал хүчин зүйл. Тэгэхээр одоо жишээлбэл Улаанбаатар хотын ятгахтай төвд шорон хийсэн зэрлэг нь ургасан талбай байж болохгүй байхгүй. Тэгээ хүмүүс нэг ингээ тогтохтой эмх цэгтээ цэвэрхэн тийм байна гэдэг асуудал чинь өөрөө нэг хүмүүсийг эн чинь би ингэж болохгүй шүү гэдэг ийм юмд ингээ шахаж байгаа тэр их чухал зүйл шүү дээ. Тэгэхээр энийг ингээ салгаж яриад байгаа юм бид нар. Сая шөнийн гудамж яагаад таагдсан те? Тэг яг мэдээч альва нэг улсад шөнийн гудамж гэдэг зүйл ойлголт бол байдаг. Гэхдээ яг манайх нөгөө анханасаа тэрийг төлөвлөлтгүйгээр Орсын суугчтай газар шөнийн гудамж бол байдаг л те. Бид нар шөнийн гудамжгаас Сеулийн гудамжийг нэг хэсэг шөнийн гудамж болгосон. Харамсалтай нь яг цаагуур дээгүүр одоо талд нь маш олон орсон суугч нар байгаа учраас тэдний эрх ашиг айгүй хөндөгдсөн. Тэгэхээр нэг хангалттай байх хэрэгтэй нөгөө ноолмол шөнийн гудамж байх хэрэгтэй. Зүгээр Батбүл даргаыг хотын дарга байхад би ч өөрөө төлөөлөгч байсан. Тэгээ бид нар шөнийн гудамжийг яг одоо энэ захиргааны байрны ардлын дээр ямар ч орсон суугчгүй газараа уг нь хийгээж төлөвж ирсэн. Тэгээд харамсалтай тэрийг хийгээгүй шинэ хөдөлгөөн ангиж хийсэн. Тэр нь одоо файлдад бүтсгүй одоо хааж байгаа нь бас зөвл байх шиг би хувьдаа харж байгаа л да. Хоёрдугаар төрөх бас тийм байна шүү дээ. Тийм одоо төрөх байж гэн тий. Хотын хүний хувьд зүгээр ингээд ороод ирсэн хүмүүсийг шүүмжлээд яваагүй юм байна. Яг сая бодож суужсэн чинь. Жишээлбэл ингээд энэ уулын богдуулын ингээд энэ бэлгийн замаар явж байхад ингээд эрэгтэй хүн зүгээр ингээд морь хараад зогсож байгаа байхгүй юу. Бүр ингээд хажуугаар нь өнгөрч чадахгүй төгжрөлгүй байгаа юм л да. Тэр хажуугаар нь би бол өнгөрч чадахгүй байгаа байхгүй. Энд чинь юу болж байгаа юм те. Тэгээд жишээлбэл одоо шууд буугаад очих нь хаашаа энэ гэхдээ зогсож байгаа жолооч явуулж байгаа байхгүй. Хилээч над хүндээ гэдэг. Болооч молооч гэдэг ингээд те. Жишээлбэл тэгээ нөө нийтийн орон сууцнд гэдэг нэг аюултай асуудал байна. Тэр хог гаргах эднэр нөө ёс зүйн хим хинжээ алга шүү дээ. Тэрийг баг айлынх нь хаалгыг тогшоод энэ ингэхгүй. Ингээ шүү. Энийг нэг үсэн доор болгочих эднэр гэдэг. Тэгэхээр өмнөөс ярьж байгаа юм л да. Дугаагаараа өөрийнхөө эзэмшлийн газар мазар тэр чинь нөгөө ерөөсөө юмнууд ойлгохдохгүй байгаа шүү дээ. Тэр ойлголтын хим хэмжүүр өөр байгаад байна. Тэгэхээр би бол дэмждэг иргэн. Түүнээс ш өнөөдөр одоо ингээд энэ дэлгэцэн дотор суучаад үгүй ингүүл зүгээр тэгвэл зүгээр ийм байдаг гэдгийн биш. Би бол хотын соёлоо хамгаалах гэж ямар ч байсан намайг боожуулсан Улаанбаатар хотын иргэний намайг төлөвшүүлсэн тэр нэг зүйлүүдийг хангах гэж бол маш их тэмцдэг. Гэхдээ сүүлийн үед жоохон мохож байгаа. Яагаад гэвэл бас аюултай болчихжээ Улаанбаатар хот. Би одоо ингээд эрэгтэй хүмүүстэнд одоо зүү зохисгүй мижүүл гүүгээд очиод хэлэхэр зэрэг би аюултай байхгүй. Одоо намайг зохиод авч магадгүй. Нэг болвол мэдхгүй гар утсаар бичээд авчиж магадгүй. Дараа нь тэрийг юу ч болгоо гаргаж магадгүй тий. Ингээд нэг юм Монгол гэдэг нэг юм байгаа шүү дээ. Тэгэхээр ч Монгол хүний нэг тийм хаашаа чимдээ нэг тийм
бас олон зүйлээс шалтгаалаад энэ хотын соёл дэлгэрч болохгүй байх шиг байна л да. Түүнээс учраас ингээл дор бүрнээ хилж л байгаа. Гэтэ нэг тийм аюулгүй хот бас Улаанбаатар хот биш болчих. Хаанаас ч юу ч унж магадгүй, хаанаас ч юу ч гараад ирж магадгүй, хизээч юу ч тохиолдож магадгүй хот болчих энэ хот чинь. Тэгэхээр бас бүү мэдээ энийг бол өстой нөгөө таны төрөнөөс хойш шургуулад хэлээд байгаа бодлогын төвшөнд эхэлж бодлогоо зөв тодорхойлж иж энэ Улаанбаатар хотын алсын харааг харж иж жишээлбэл одоо тэр шөнийн одоо баар цэнгэний газар л гэж байна. Тэгэхээр Улаанбаатар хотын алсын харааг тодорхойлж иж энийг байлгах юм уу байлгахгүй юм. Ер нь яг ямар агуулгатай ямар өнгө чанартай хот болох гээд байгаа юм те. Хагас нөгөө соц нийгэмшгэ болох гээд байгаа юм. Бодлогоо тодорхойлоод тэрнийхээ төлөө зорихгүй бол ингээд нэг сэтгэл хөдлөл тухайн үеийн улс төрийн юмар яриад тахаар бодлого нь байхгүй учраас сая нэг бөөн асуудал үүслээ шүү дээ. Одоо хөрсгийн засгийн газраас драмын театр, дөрийн театр, одоо түүхийн музей нөгөө түүний үлээд ингээ дөрвөн газрыг буулгын шинжилгээг ингээ яригдсан. Тэрэн дээр бас нэг хэсэг иргэд маань бас эсэргүүцлээ. Одоо тэгээд одоо ингээд энэ ч ерөөс нөгөө бодлого соёлын бодлого нь байхгүй байна. Нөгөө яг түрүүний миний хэллээс нөгөө яам нь байхгүй, ямар ч бодлого байхгүй, нэгдсэн гэсэн тийм стандарт байхгүй, мөрдөж байгаа зүйл байхгүй учраас ийм зөрчлүүд бий болоод байна л да. Түрүүн Бачаабитгаар ярьж байхад нэг гоё зүйл хэлжсэн чи Токиогийн одоо ирээдүйн нэг лозунг байна гэж ярьжсэн шүү дээ. Яг сая анууч хэллээ шүү дээ. Эмэгтэн одоо аюулгүй байдал талаас нь. Бид нар ч одоо жишээлбэл Улаанбаатарыг аз жаргалтай хот болгоно гэл ингээл нэг гоё урайтай байгаа тийм. Аз жаргалтай биш найрсагч нь өмнөх аз жаргалтай Улаанбаатар гэж байгаа шүү. Аз жаргалтай Улаанбаатар гэдэг. Гэхдээ хотууд ер нь өөрийнхөө зорилго болгож байгаа тэр зорилтыг тодорхойлдог л да. Гэхдээ надад Токиогийн зорилт их энгийн санагддаг байна. Тэгсэн мөртлөө маш их утга санаатай. Сая ануужингээ яриад байгаа тэр бодлогын хэмжээнд, хяналтын хэмжээнд, хэрэгжүүлэлтийн хэмжээнд, саяын тогтчлтын хэмжээнд бүх талд нь их юм багц зөв тодорхойлсон үг юм уу гэж надад бодогдъё. Токиогийн тэр зорилтыг тодорхойлсон өрөө бол юу гэхээр Токио хот эмэгтэй хүн гэж байгаа шүү. Ямар ч улиралт, ямар цагт ганцаараа явхад аюулгүй хот байх хэрэгтэй. Хаанч явхад Токиогийн хаанч явахад аюулгүй хот байх хэрэгтэй. Тэгэхээр эн чинь маш олон зүйлийг багцсан. Биш ваавал та. Тий, яг тийм байхгүй юу? Надад хэлчихлээ. Нийтийн тээвэр нь хангалттай. Хүрэлцээт одоо таксины юу ч байдгийг. Гэрэлтүүлэг наазах нь бүрэн камердсан одоо юу байдгийг хяналттай. Тэгээд одоо их маш олон зүйлийг тэгээд маш энгийн мөртлөө маш олон юмыг дагуулсан гайхамшигтай. Энд дээр нэг юм хэлчихв. Сая та маш гоё юмыг хэллээ. Нэг гоё зүйлийг санагдууллаа. 13 дугаар зуунд ч юм уу Монгол улс чинь нэштэй юу ийсэн гэсэн чинь Монголын их амар амгалан гэж баруун Монголоос зүүн Монголыг 18 настай онгон охин гэж байгаа. Үхэр тэрэгдээр эд бараа алт мөнгө ачаад явхад аюулгүй хүрдэг. Тэгэхээр чин бид нар соёлоор ухраад байна уу? Соёлоор ухраад байна уу? Урагшлаад 21-р зуунд ирч үү гэдэг чинь. Тэгэхээр нөгөө бид нар бол асар соёлтой байсан шүү. Жишээлбэл Токиод би нэг оюутны нөгөө эрдэм шинжилгээний хурал дээр лекц тавих гээд илтгэл. Тэгээд олон их сургуулиудын оюутнууд орж байгаа юм л та. Тэгээд тэнд илтгэл тавих гээд зогсож ирсэн. Би түүхэлтэй гараад очихгүй тий. Тэгээ ингээ костюмтай да гэл ингээл ярьлаа. Тэгээ яриад дууссан чинь ингээ заалнаас асуулт гэсэн чинь нэг Япон оюутан надаас асуулаа. Тэгсэн ингээ босч ирээд за та бол одоо малчин юбокумин гэж байгаа юм л да. Тэгээ одоо малчин ингээд гаралтай одоо малчин Монголоос ирсэн эмэгтэй. Тэгээд би тантай лекцтэй таны саяны илтгэлтэй ямар ч хамаагүй асуулт тавь. Та түүхэл яасан гоё өмсөж гарч ирвэ. Тэгээ та ийм нэн шин соёлыг баг биднээс илүү өмсөж байгаа чинь намайг одоо гайхшруулж импресд болгож байна гинэ. Тэгээд миний бол дотор нь захтансан газар майжж байгаа. Тэгээ би яа баярлаа. Тэгээ би хариулсан юм л да. Монголчууд биш үү ширэн гутал Булгарын гутал өмссөн түүх нь лавта одоо мэдж байгаагаар бол 1300 жилийн түүхтэй буюу Монголын анхны төр турс байгуулагдсантай холбогдоод байна. Тэгэхээр миний ширэн гутал өмссөн түүх бол миний өвөг дээдсэн гэд 1300 орчим жил магадгүй түүнээс дээш жил явах гээд байна. Та бүхэн маань ширэн гутал хизээ нөгөө сүрлээ ингээд би хөлөө оросон юм а хизээ тайллаа гэхээр бас нэг өөр түүх гарч ирч гээд. Тэгэхээр энэ Булгарын гуталтай охин би өнөөдөр энэ гутал дээр сайхан явахгүй бол дэлхий дээр өнөөдөр хин энэ гутлыг явах юм бэ гэж хариулсан. Заал ингээд дуугаа олонгуудаа алга тарьсан. Тэгэхээр бид нар биш дээ өөрсдийнхөө бас энэ одоо энэ мунхагэрсэн байдлаа монголчууд угаасаа юм гэж ойлгоод байна үгүй шүү. Харин бид нар чинь их хотын соёлтой
Тэр Монголын эзэнт гүрэн хар хоринд чинь байхгүй шашин байхгүй. Эрдгүү 8 чинь байхгүй. Идэлтгүү эд байхгүйсэн биз дээ. Тэгээ бид нар чинь тэр улсын хүмүүс Богдхааны үед хүртэл 21 онд одоо хотын соёл, хотын дүг дэг журам гэдэг айгүй тийм бичгээрэнтүүд гарч ирсэн юм. Бид нар тэгэхэр чин зүгээр энэ одоо мунхаграад байгаа бол бид нар нин шин мунхаграл болохоос ш монголчууд бидний уугуул бүдүүлэг байдал бол бишээ гэж ойлгодог. Тэгэхээр бидэнд нэг сэрж санаж чадвал чихтэйхэн болчих боломж байгаа юм шүү. Тэр соёлыг бас тодорхойлдог нэг их гол юм наадах юм байлээ. Соёл гэдэг бол шинжлэгдэж, уламжлагдж явдаг ийм зан үйл. Тасралтгүй. Тэгэхээр төрүүний бид нар дэвшилттэй бидний яг өнөөдрийн амьдралд зайлшгүй хэрэг болох тэр зүйлийг бид нар дандаа авч явах хэрэгтэй. Нэгдүгээр. Харамсалтай нь яг нэг нийгмийн энэ нэг ийм солигдолцсон энэ хямрал энэ нөгөө нийгмийн үзэл суртал гэдэг юмар бидний энэ юм ингээд ирээвэр хороол болцсон юм шиг байгаа. За тэр нь ч яг өөр нэг чухал зүйл бид нар тэр соёлыг өөр хүүхдүүдэд уламжлуулах үүрэг эцэг бидний үүрэг байхгүй. Нийгмийн өмнө хүлээж байгаа үүрэг байхгүй. Тэгэхгүй зүгээр ингээд за хүүхдүүд тэр өөрөөхөө ингээд явах гэдэг юм аягатай ингэж орхино гэдэг бол бид нар үүргээ биелэхгүй байгаа нэг үзүүл. Тэгэхээр энд бид нар энэ соёл гэдэг юмны тэр зорилго, ач холбогдол эцэстээ бидний сайн сайхны төлөө гэдэг юмыг ойлгож бид нар энд хандах хэрэгтэй юм. Хандлагын ийм эрс өөрчлөлтийг хийхгүй бол ерөөсө болохгүй болчиход байгаа. Тэгэхээр соёл гэдэг юм нэг нь болохоор энэ муу хотынхан бид нарыг дарамтлж байна. Нөгөөдөл энэ муу хотынхан хөдөөнийхэн одоо тэнэгч чинь ч гэдэг юм уу. Тийм маягаар ойлгоод байвал чи хизээч нэг эвлэхгүй. Дээр нь тэрний зорилго ач холбогдол ойлгохгүй байхгүй. Хизээч тэрийг хүн анзаарахгүй юм байна тийм. Тэгэхээр нөгөө соёлын яам гэдгийг чинь бодлого яг энэ л байх хэрэгтэй байхгүй. Мэдээж биднийг бас цаг хугацаа шахаж байгаа. Тэгээд хүрэлцээрсэн мэдээж баярлалаа. Тэгээд 3 минутын одоо stand up comedy гэдэг байна. 3 минут тавьдаа үлдээ. Тэгээд мэдээж бас нийслэлийн маань 380 жилийн болж байна. Тэгээд дүүгээс эхлэе. Цаг. Шууд ингэ эхлэх юм биш үү? Юу тийм одоо яг миний хувьд болохоор яг тэгж ойлгоод байгаа энэ хошин шог гэдэг энэ комеди гэдэг энэ урлаг болохоор анх одоо грек дүүсчихсэн Афин хотод яг юм нийтийн яг юм хотын хамтын амьдрал дундаас нийгмээ тийм шүүмжлэх, шоглох тэгэл эцэст нэг амьдралаа сайхан болгох таатай зорилго нь тийм зорилготой улс төрийн одоо юу гэдгийг улс төр нийгэм одоо юу гэдэг соёлын бидний хийж байгаа буруу үйлдэлийг та нар тайзнаар ягаад бид нар тэрийг хараад нэрээ ийм шүлтэйгээд тэрнээс алсан шүү дээ. Бид нар одоо яг сэдвээ бичгтээ одоо зохиолоо олохдоо бол яг тэгж байгаа хгүй юм анзаарч явдаг. Юм юу гажуудаад байна те нормоос ингээд юу гажуудаад нэгэнд ингээд тэнэгтээд ч юм уу эсвэл ингээд гайхшрал төрүүлээд байна. Тэр л одоо бидний анхаарлыг татж байгаа. Тэрийг бид нар бичдэг. Тийм тэгээд юу комедигаар дамжуулж ер нь бол бас соёлжуулах бас нэг арга бол бас ер нь хүнийг одоо ичээх гэж бас ойлгож байгаа. Тийм баг шүү. Тийм баг. Хүн доог тохуу болохгүй тулд бас өөрийгөө цэгнээд би чинь бас нэг хүний тоглоом болчихгүй гэд арай өөр байдаг юм шиг байна. Тэгээд за баярлалаа. Тэгээд та бүхэндээ UB комеди хамт олноос амжилт хүсье. Дараа шүү. За миний хувьд бол бас одоо залуучууд интернет орчин ялангуяа сошиал одоо ертөнцөөр нэлээд их одоо хэрэгжилж аялж байгаа. Тэгээ бас энүүгээр нь хотын соёл гэдэг зүйлийг ялангуяа залуучуудаа бид нэр хүргэх хэрэгтэй юм болов уу гэж бодсон. Жишээлбэл одоо манайхан чи ингээл цайны дээжээ өрхтөө цонгороо ингээ өргөчж штэ тий тэрний хажуу талд одоо бид нэр тийм хөөрхөн бас юм юмнууд тавьсан л та. Яг Монгол гэрийнхаа тооноор ингээ цайны дээжээ өргөж байгаа зургийг ингээ харьцуулаад тавьчихж байгаа байхгүй ингэж өргөдөггүй штэ гэд. Тэгээ ингээд юм сошиал ертөнцөөр тий тэр цайны дээж өргөхөд доотлолт нь одоо хүн дээр тусдаг ч юм уу машина угаацсан байж байгаа чинь яадаг вүлээ гэх мэтлэнгийн тэгээ уламжилт соёл хотын соёл гэдэг энэ хоёр ойлголтын зөрчилдөөн яг энүүгээр жишээлбэл гарч ирж байна. Тэгэл бөө мөргөл одоо янз бүрийн бөөлдөг айл одоо орцолгонд л орог байгаа шүү дээ тий. Босоддоо садаа болоод нэг иймэрхүү байдалтай. Тийм уламжлалт болон яг хотын соёлын хооронд ийм зөрчилдөөн ерөнхий байдаг. Тэгээ үүнийг бид нэр бас хүмүүст ухамсарлуулж ойлгохын тулд бас энэ сошиал медиаг ашиглавал бас яасан бэ гэсэн юм санаа бас төрж байна. Тэгэхээр яг хоо ануужим ханхуу бид хэдийн нэг хотын соёл гэдэг нэг жоохон эмостой яриад иж магадгүй. Тэр чинь нөгөө төрж өссөн газрынхаа тэр нэг юм ингээд одоо нөгөө жишээлбэл хөдөөнийхэн тэгэн шүү дээ. Манай аймаг, манай сум ингээд ярьдагтай ялгаагүй шүү дээ. Бид нар тийм л байдлаар хандж байгаа шүү дээ. Тэгэхээр Улаанбаатар хот бол залуучуудын хот. Энэ маш их давуу тал. Тэгээд шинэ үе
Тэгээд боловсрал эзэмшиж байгаа энэ төвшин дээр нь мэдээлэл авч байгаа энэ орчин. Тэгэхээр би бол энэ соёлыг түгээх, соёлыг хэвшүүлэх асуудал дээр хамгийн их хүчтэй тэр зэвсэг бол залуучууд байхгүй. Тэгэхээр энэ залуучуудыг бид нар харин энд яаж зохион байгуулж ингэж эднэрийн итгэхийг өрнүүлэх үү гэдэг дээр бид нар анхаарах хэрэгтэй юм шиг. Тэрнээс биш бид гурав ч юм уу ингээ хотынхан дуураад нэг тийм гомдлоод юм уу үр дүнд хүрэхгүй байхгүй. Тэгэхээр залуучууд гэдэг маань эндээ их анхааралтай тэр сошиал ертөнцөөрөө дамжаад өөрсдөө итвэх санаачлал гаргаа. Залуучууд нэг ийм санаачлал хөдөлгөөн гаргахаар айгүй их цар хүрэхтэй явцдаг шүү дээ. Яг тийм маягтай ингээд нэг ийм бүр хотын хэмжээнд нийгмээ болихэд хотын хэмжээнд ийм давалгаалсан том акц болоод явбал энэ айгүй их үр дүнтэй ийм ажил бол. Тэгэхээр би залуучуудаа энэ чиглэлд уриалж байна. Баярлалаа. Ер нь бодлогоо алсын хараага хувь хүн бай, нийгэм улс өөрөө хараагүй тохиолдолд бол юу ч яриад тэр хоосон хөөс яриа. Тэгэхээр магадгүй өнөөдөр бидний олон яриа болвол нөгөө сэтгэл зовнилоо л ярьж байгаа. Түүнээс биш бид нар гарц ярьж өнөөдөр чадахгүй. Яг гэвэл бид нар алсын хараагаа тэр гарц ярьдаг хүмүүс нь ч биш, дээрэс нь алсын хараа бодлого гэдэг юм өнөөдөр энэ улсад алга гэдгийг хэн ч мэдчихэж байгаа. Одоо би гэгээтэй үйлбэр хэлмээр байна. Юу гэхээр гадны олон найз нөхөд тэр дундаа хотын одоо хот төлөвлөлтийн мэрэгчлэтнүүдтэй уулзаж Улаанбаатар хотод явж байхад Улаанбаатар хотын тогтцол гайхамшигтай. Дэлхийд дээр бас тийм олон байдгүй тогтоц. Ягаад гэвэл яг Улаанбаатар хотынхоо голоор ийм сайхан том одоо гол ус урсдаг. Тэгээд ийм сайхан уул нүмертэй ийм дөрвөн талаасаа ийм тогтцтой хот бол бас ховор гэж байгаа. Тэгэхээр энэ сайхнаа бас нэлээд олон удаа нүүжиж сонголт хийсэн. Тэгэхээр бид нар сүүлийн үед нөгөө муу мухайгийн л яриад байна хитэх. Тэгэхээр энэ бас юр бусын тогтцтой энэ сайхан хотоо бас бүгдээрээ хайрлаж өнгөлвөл энэ бол бас нөгөө алмаас мэт гялалзаж болох ийм одоо өгөөгдөлтэй хот юм байлээ шүү гэдгийг би өнөөдөр хэлхийг хүсэж байна. Тэгээд ирж байгаа хотын иргэн болохыг зорж байгаа иргэд сэрж бид нарыг хөндлөж бид нартайгаа хамт хөл нийлүүлээсэ бид нар ч гэсэн ирж байгаа иргэдтэйгээ хамтарч ингэж нэг юм сайхан хотыг л үзчмээр байна. Тэгээ нэг тийм ууртаа уцааргүй нэг Улаанбаатар хотын налгар эмгэн шиг эмгэн баймаар байна нэг соёлоо алдчихгүйхэн шиг ингээ хамт ингээд байдгүй нам байцсан ч юм уу нэг 40 мянгатын гоё эмээнэр байдаг би бас тийм л баймаар байна шүү дээ. Тэрүүгээрээ л хөтмөр байна. За бас анаагүй юм дээр энэ бид нар Улаанбаатар хотыг нөгөө хүн нэгчлээ гэдэг нэг юм хүн ихсэн гамшиг юм шиг яриад байх юм. Бас тийм биш. Тийм биш байхгүй энэ чинь сая гарахын хүнтэй хот тэгээд Улаанбаатар хот ер нь хүн ам ихсэн гэдэг маш их олон боломжуудыг өгж байгаа шүү дээ. Одоо жишээлбэл KFC яагаад орж ирсэн юм те? Сая давсан учраас л орж ирж байгаа шүү дээ. Макдоналдс яагаад орж ирсэн? Яг тэр утгаараа хом хот гэдэг мэй. Сая яриад байгаа энэ олон соёлыг нэгтгэж соёлыг ингээд хэвшүүлэх их том орчин байхгүй юу? Тэгэхээр энэ талаас нь бид нар бас хотоо харах хэрэгтэй юм шүү гэдгийг л хэлмээр. Тэр хануу гоё өгөгдөлтэй гэж хэлсэн үг нь одоо нэг юм санагдуулчлаа. Би нөгөө төлөөлөгч байхдаа энэ JICA-гийнхэнтэй нийтийн тээврийн асуудлаа нэлээд ягаад нөгөө метро гэдэг зүйлдээ байнга ярьсаар байгаа. Тэгээд JICA-ийн маань одоо энэ метроны судалгааг яг одоо мэрэгжлийн төвшөнд хийгээд бид нар анх тезүүтэй болгосон хүмүүс байхгүй. Тэгээд тэр JICA-гийн удирдлагч залуу надад юу гэж хэлсэн гэж Улаанбаатар хот бол бүр нэг метро бариад өгөөч гэсэн өгөгдөлтэй ийм гоё хот юм байна. Маш бага зардлаар барих юм байна. Энд юусоо ганцхан хоёрхан лайн эхний ээлжинд ганцхан лайн дараа нь нэг хоёр лайн байх. Тэгэл танаа бүх асуудлыг шийдэх юм байна. Энэ олон төгжрөл энэ асуудлыг бүгдийг тэг шийдэх юм байна гэдэг өгдлийн тухай надад ярьжсэн. Гин цаанд орчлоо. Төгсгөлд нь та нэрээ ингээд баг ганхүү метро гэдэг. Одоо баг эхний метро байгуулагдвал ганхүү гэдэг лайн баймаар ярьсан шүү дээ. Тэр чинь юу болж байна? Бүгд бүхэнд ганхүү метро. Тэр нэг дэш юм шиг байна. 4 онд чинь бид нар нөгөө саядах иргэнэ дөлгийдж авлаа гэдэг. Тэгэхээр саядах иргэн гэхээр нөгөө метрополитен гэдэг нөгөө статус руу ороод тэнгууд би нөгөө метрополитен болж байгаа бол метрото байх ёстой юм гэдэг нэг тийм юу бичихгүй юу нэг нийтлэл бичсэн хамгийн анх удаа өнөөдөр сонд. Тэр маань айгүй тэр үедээ нэг айгүй бүүн болоод чинь нөгөө сошиал медиа энэ байгаагүй мөртлөө айгүй бүүн болоод тэрнээс хойш өөрөө тэндээ одоо идэвхтэй ягаад тэгээ метро гэдэг юмар одоо ингэ явцсан ийм л тэгээ яг хөө мэдээж чөлөөлөгч байхдаа бол нэлээд явсан ямар ч байсан бид нэг тезүүтэй болж авсан метро бариул ингэж барих юм байна ийм лайнтай байх юм байна ийм замтай байх юм байна ийм олон буудалтай байх юм байна гэдэг юм уу гараад ирсэн ганхуу лайнтай болох болтугай Улаанбаатар тэгээ нэрцэж хөөх юм шүү за тэгээд төгсгөлд нь нэг conclusion хэлчихье
түрүүн ануужин маань эмэгтэйчүүд ариун цэврийн газар гээд ярьсан бас надад нэг тийм сая Японд байж захтаа л тэрийг мэдлээ. Их сонин нэг зүйл тавганд хэлээ. Ер нь бол бийцчаад одоо ариун цэврийн газар бийцчаад гарч байгаа тэр одоо өгдөл гэж хэлэх нь хайшаа. Тэр үйлдэлээр нь энэ Япон хүн байна уу? Энэ гадны хүн байна уу гэдгийг мэдэж болдог юм байна лээ. Айгуу сонир. Жишээлбэл усаа татчаад шууд хаалга онгоож байгаа бол энэ гадны хүн байна гэж шууд тодорхойлж болно. Тэгэхээр ингээд баг тэр ингээд юу Японд очиж та нар юу хийсэн ч болно. Усаа татчаад хаалга онгох юм бол харах юм бол гадны хүн гараад ирнэ. Усаа татчаад нэг хэсэг ингээд хаалга онгоохгүй байжгаад за бүр ахиж ус татах юм бол за энэ Япон хүн байна. Тэр Япон хүн яадгүй гэхээр бийцчаад миний дараа орох хүнд энэ цэвэрхэн байх ёстой гэдгийг хамгийн түрүүнд харддаг юм байна. Тэгээд жоохон заваарсан бол бүр цэвэрлж мэвэрлээд яг одоо тэр нойлын үйлчлэгч шиг том босс байна уу юу байна хамаахгүй ингэчээр дахиад усаа татах харддаг. Тэгэхээр би энэ юу гэж хэлэх гээд юм гэхээр хотын соёл гэдэг зүйл бол яг бид нар одоо суралцахнууд бас их байна. Зөвхөн би гэдэг ах биш. Япон бол хизээч би гэдэг юм байна. Япон бол бусд. Энэ хүмүүс яах вэ энэ гэдэг тэр философи бол хамгийн чухал юм байна гэдгийг тэнд 10 хоногт л найз нойлох. Тэрний чинь цаад үр дүн би байхгүй юу? За. Чи ингээд одоо сая нойл ярьлаа шүү дээ. Нойлоо цэвэрлээд гарна. Дараа нь би ороход цэвэрхэн нойл орох. Харин тий. Яг тэгэхээр тэр чинь явж би л байхгүй юу? Тий. Дэмэндээ дээс ирчэндээ гэдэг нэг жижиг асуудал л да. Гэхдээ жижиг асуудал хэрнээ их том яваад байна. Эмэгтэйчүүд сая нэг нойлоо өөрчлөе, жорлонгоо өөрчлөе гэж бүр жорлон гэдэг нэртэй явсан шүү дээ. Анх нэр нь ямар эвгүй юм гэсэн. Ер нь шулуун шудраг яриа явчих чинь илүү үр дүнтэй байд юм байна. Тэгэд эмэгтэйчүүд л энэ тухай яриад байгаа болохоор би чи ягаад чи хотын соёл дээр хотын соёлын салшгүй нэг соёл болох тэрний тухай ярьчлаа. Гэтэ тэр зүйлээс чинь тухайн улсын хөгжил бүх юм харагддаг. Манайх ингээд нөгөө юм бовын бор хав хатуу нойлын цаасыг 100 төгрөгөөр зараад тийм зогсож байгаа байхгүй юу? Тэ гадныханд ингээд зарж байгаа. Тэнд бөөнөр нь тавьчихаар яад юу хөвөөд хүн аваа явчих тийм үү юу болоод идэв мэдэхгүй. Зүгээр тэрийг ингээд 100 төгрөгөөр зараад байгаа байхгүй юу? Гэтэл таны нөгөө яриад байгаа жишээ авч байгаа Япон бол нойлын дараагийн шат буюу угаадгүй нойлтой газар байхгүй шүү дээ. Бүгд угаана. Тэгэхээр тэр чинь бүр өөр соёл яваад байгаач бидээ те. Тэгэхээр чинь бид нар бүр үнэхээр хоцрогдчиход байгаа. Тэгэхээр тэр нэг бор цаас масаа зүгээр тавиад тэрийн хин нэг нь ер нь том юм яриад яах юм тхөө. Тэр 0 бор цаасыг тавь. Тэгээ бити авч яв. Тэ зүгээр тэнд нь байлга тавь. Саяхан нэг цэвэрхэн байлга. Хэрэглэх хэмжээндээ асуулт гарсан. Саяхан тогтоод гарсан. Нойл бүх одоо нийтийн нойлыг үнэгүй болгож байгаа. За яа. Тийм үйлчлэгээний газар бол цаас тавиалаа. Одоо цаас тавь. Жорлонгоо өөрчлөе гэдэг хөдөлгөөн чинь ганц манад биш. Энэ сэдсэн хүн нь одоо энтгэд хамгийн анх энэ хөдөлгөөн явсан. Тэгээд жорлонгоо өөрчлөе гэдгээр одоо сая модын маш том шагнал хүртлээ шүү дээ тийм ээ. Энтгэд тийм ээ. Хэдэн сая хүний жорлонгоо өөрчилж чадсан гэдгээр. Тийм учраас үнэхээр маш жоохон зүйлээс энэ соёл гэдэг маань эхэлдэг юм байна. За ингээд найзраагаа миний урилгыг авч хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Ингээд та бүхнийхээ өмнөөс нийт нийслэлчүүдэд баярын мэнд дэвшүүлье. Баярын мэнд хүргье. Баярлалаа. Улаанбаатар хотын хэмжээнд 64 цэгт авто зогсоолын зөвшөөрөл олгосноос хамгийн том нь Сугатрын талбайн өмнөх авто зогсоол юм. Тус авто зогсоол 200 машины багтаамжтай. Хамгийн өндөр барилга. Улаанбаатар хотод байгаа хамгийн өндөр барилга бол Шангрила апартмент юм. Уг барилгын өндөр 136 метр 34 давхар. Үнэхээр Улаанбаатар хотын соёл, хотын иргэн танаас эхэлнэ. Та дэлхийн томоохон хотуудын нэг болсон метрополис Улаанбаатар хотын иргэн байхын тулд урагшаа өөдрөг алхаарай. Тэгэхээр Улаанбаатар хотын түүх бол зүгээр нэг хотын түүх биш. Энэ бол монголчуудын эрхчлөө, тусгаар тогтнолын төлөөх тэмцлийн түүх гэж хэлж болно. За нэгэн цаг үед уруудан дор идэж дараа цаг үед сэргэн мандаж байсан ийм одоо түүх байгаа. Тийм учраас бид өмнөх алдаанаас сургамж авч өнөөдөртөө хийж үтээж маргааштай гэрэлтэй сайхан ирээдүг бүтээхин төлөө хичээх ёстой юм аа. Улаанбаатар хот бол газар тэнгэрийн хооронд орших хоосон байшингууд биш. Анханасаа хүний сэтгэлийг татсан соронц шиг хот байсан. Энэ хотыг энгийн болоод энгүүн хүмүүс амьд болгож амьдруулдгаа гэж Балдорч сангийн шагналт сэтгүүлч инх цэцэг бичсэн байдаг. Бүрэн зураг хөтөлбөрөөр энэ сайхан үгээр жаргахыг хүсэж байна. Үнэхээр та хотын иргэн байхын тулд урагшаа өөдрөг алхаарай. Анхааран үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа.